Байна уу? Байна. Сайн байна уу? Сарнайтай ярья. Аа, би байна. За, юуны өмнө танд энэ үдшийн мэндийг хүргэе. Сайхан амарч байна уу? Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэндийг танд хүргэж байна. Баярлалаа. Хэн бэ? За, тэгэхээр би яг одоо тантай FM радио долгионоос холбогдож байна. Аа, за. Утастай аянны мэндчилгээ дамжуулахаар холболтыг хийж байна. Тэгээд та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. Өнөөдрийн баяр дээр танд зориулж утастай аянны мэндчилгээг чин сэтгэлийн үгстэй хамт таны ханийн зүгээс одоо зориулан өргөж байна. Хань Батбаатараас гэж хаягласан байна. Хамгийн сайртай ханьдаа олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Чамайгаа уурлуулж гомдоодог бол уучлаарай. Бүтэн хайрын тавиланг зурсаар ирсэн учрал минь бүсгүйн халамжийг мэдрүүлэхээр төрсөн хүсэл минь ээ. Зүүрэг шиг ухаан тэлсэн хүмүүжүүлэгч минь зүүнээс зөөнөх энерги шиг амьсгал нэгэн амраг минь. Магадгүй уурлуулж гомдоож явсан цаг хугацаанууд байгаа байх. Тэр бүхнийг минь уучлаарай. Үнэн зүрх сэтгэлдээ чамайгаа үргэлж бодож явдаг. Энэ сайхан амьдралынхаа төлөө тэмүүлж явдаг юм шүү. Хайртаа энэ оройн халуун баярын мэндийг аялгуу дуутай хамтдаа хүргэе. Чи минь миний хамгийн нандин хайр юм шүү гээд. Урд амтлын уран бүтээл «Нандин хайр» гэдэг дуугаар аялгууны мэндчилгээг танд зориулан илгээж байна. Аа, за, баярлалаа. За, маш их баярлалаа. Тэгэхээр та утсаа барьж байгаад мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. Нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. Тэгээд сэтгэгдэлтэйгээр дахин уулзъя. Тэгээд танд зориулсан сэтгэлийн үгсүүд дуунд хамт бас хүрэх болно. За, баярлалаа. Баярлалаа. Өглөө бүр нарны гэрэл шиг гэгээхэн инээмсэглээр бие биесээ шагнаж өнгө алаг энэл хороод ирээдүйн амьдралаа жаргалтайгаар зурчхаад зүрхэнд нугарсан хайрын цэцэрлэгээ гундаалахгүй ундаалчхаад зөв буруугаа ойлголцож санаагаа ажилсуулж бол ханийн жаргал тэр шүү. Намайг илчгүй явахад нарнаа шидэгдсэн гэгээ минь нандин сэтгэлд мандах гэж сарнаас нүүсэн туяа минь газарт харвасан солир шиг эргэж олдохгүй эрхэс минь ганцхан надтайгаа үлдээд л энэ амьдралыг дуусгах түш шиг чамдаа хайртай шүү гээд. Сарнайдаа зориулан Батбаатарын зүгээс энэ үдэш баярын мэндчилгээг дэвшүүлж байна. Үүлтэй нартай хорвоогийн жаргал хуваалцсан сахиус минь өртэй үндэстэй орчлонгийн салаалж дэлбэлүүлсэн шидтэн минь ээ. Өөр шөнийн цагт бүү аялсан уяхан минь үүлэн чөлөөний нарнаас өртөж жаргал эдлүүлсэн хань минь. Чамайгаа уурлуулж гомдоодог бол уучлаарай. Чи минь миний амьдралын хамгийн нандин хайр минь. Нэгэн биений минь нөгөө тал, нэрэнд минь чимэг, гарт минь түшиг, гэрт минь чимэг шүү дээ. Хайртай хань Батбаатараас нь хань Сарнайдаа зориулан тэнүүчийн халуун баярын мэндийг хүргээц. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе, хайртай шүү гэж баярын мэндчилгээг дэвшүүлэн хүргэлээ. Мэндчилгээнийхээ эзэнтэй эргээд бас холболтыг хийж байна. Байна уу? Аа за. За, тэгэхээр танд зориулагдсан мэндчилгээ маань энэ хүрч байна. Мэндчилгээ хүлээж авлаа. Мэндчилгээ танд хэрхэн санагдав? Аа за. За, үдшийг сайхан өнгөрүүлээрэй. Гэр бүлд нь сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа. Баяртай.